За та бүхний энэ өдрийн амар амгаланг айлтгая. За өнөөдөр энтэй нүүр тулах уулзалтын 12 дугаар амжилттай сайхан болж өнгөрлөө. За урд урдынхыг дуулаараа төлхөөхөн хүн үзчлээ 34-5 үзчихв. Тэрүү чи 11 дугаар уулзалтын үр дүнгийн таймыг хөргөж чадаагүй. За энэ удаагийн уулзалтаа хамтруулаад ингээд цогт нь өргөчэй гэж бодож байна. За таймлаад хэлэхээр нэг 4-5 чиглэлийн юм ярих хэрэгтэй болж байна. За 1-р мэдрэл, тарих мэдрэл. Тэгэхээр тарих мэдрэлийн систем бол хүний бас нэлээд чухал том систем л дээ. Иж стандарт системийн талаас нь л ярина шүү дээ. Систем судалтай авт юм уу гэж судалдаг хүн болохоор заавал тэр эрхтний хатамроороо эмчнэрээ хийж байгаа ажил руу орж бариад ингээд ахнаад шаардлах байхгүй би мэдгэж. За система бол ярьж л таарна ярих ч хэвээр. Яагаад гэвэл одоо чи наа автоиммуны өвчнөд дотроос ч нэлээ хэдэн бас эмчилж болох юм байна гэсэн энэ дүгнэлтэнд хүрчихэж байгаа шүү дээ. Одоо энэ 25 онд чи шинэ жагсаалт гарах юм гэсэн. Тэгэхээр одоо тодорхой яригдах байлгүй дээ. Тэр ялангуяа тэр одоо энэ миний ярих чад тарих мэдрэлийн төлөс систем байж. Гэхдээ ярета синдром гэж хуучин бол мэдлэг үлээсэн. Автоиммуны өвчнөлтөө ер бараг л хүүхдийн автизмтэй төстэй юм. Тэгэхээр тэр их чад эмчлээд шүү дээ Европ. Ерөөсөө нарт юм уу өвчнүүдийн талаар сонирх юм шаардлагатай болчихлоо байхгүй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ч лайхтар хүчтэй юу тавьж тийм санаачлах чармайлт тавьж байгаа шүү дээ. Ингэж хэлээд байгаа шүү дээ. Эмчлэх өвчин гэж байхгүй эмчилж чадахгүй төвшнл гэж байна. Ийм л юм болоод байл. Тарих мэдрэлэхээр заавал нэг тарих байж идэг. Тэр нь бүрэн судлагдаагүй шинжлэх ухаанд тодорхойгүй юм ашигтай. Мэдрэлэхээр 12 пар нэр байж л бас гүцт мэдэхгүй л байгаа шүү дээ. Шууд байлгад. Айх мотор нэр өтер нэг мэдрэлийн даралт үйс нуруунд дарагдсан хэсэг нэтрэ тэр чиглэлээр л мэдрэлийн тасгад. Харьяалагтал тэрүүгээр л ингээл нэг өвдөлт намдах юм чиглэлийг яваад болох яг орхот цаатлын үүсгэл юу байна этлогийн үндслэх нэтрэ юмнууд гэвэл сонирхож байгаа юм байд юм болов. Тэгэхээр ирж байгаа хүмүүс дотор иймэрхүү орчин гэх юм одоо иймэрхүү манай нийгмийн эрүүл мэндийн одоо төвшингийн хоцрог томл байдал хүмүүс төр тодорхой гээлэрч гарч ирээд байгаа мэл уулзсан хүмүүсийн ярианаас сонсоход ойлгомжтой. Тэгээ орчны гэхэр ч одоо бүгд одоо нөхцөл байдал шүү дээ. Тэгээ одоо эфорстэн диймэр орчлол гэдэг. Эфорстэн чинь тэгээд үндсдээ хагас галцуур л шүү дээ. Та нар өөрсдөө яриа л гаштай ингээл гадаа гараад гараал ингээл автобусанд орлоо. Гадаа гараал хүмүүстэй уулзлаа. Ийм байгаагүй нэг л нийтээрээ л нэг тийм сонирн байдалд орчод байна. Яг яриад бичээд байгаа үст. Хүмүүс бол маш их хүчтэй шүү дээ. Наа чи өдөртөө 300-400 мэдээлэл авч идэг тийм судлаач байд юм. Энийг чинь бас тэгэл судлаач хүн чинь нэгтгэн төвхөн шүү дээ. Тэр төвхөнлт нь юу байна гэхээр сэтгэлийн хямрал, хувь хүний сэтгэлийн хямрал, бүлэг, нийгмийн бүлэг бүлэглэлийн сэтгэлийн хямрал, айдас, шүр нийгмийн айц ангаар гэдэгтэй айц тэр ангаар энэ бас нэлээд төвшөрөө хэмжээнд л ял очижсэн юм л юм шиг сэтгэл төрж штэ энэ хуунд нөлөөлж гэнэ үү нөлөөлж нийгмийн эдэс юм чи нөлөөлнө штэ тэгээ бүхэл өвчин төсөргөр нөлөөлж цай хариул хөнгөж байхгүй шүү дээ. Хэс төрсөн. 100% өнгө тархлаагаа тэгээ алдсаар гэж болохоор өвдөлдөг хүн бол. Тэгээд тэр чинь нэлгдэл ургал явсаар гал тийм ээ нэлгдэл ургал гэдэг чинь өвч. Гэхдээ эрүүл хөнгөж байхгүй бас төгс эрүүл хөнгөж байхгүй шүү дээ. Тэгэхээр тэр юмд чинь мэдрэлийн сэтгэлийн хямрал, энэ мэдрэлийн байдал, мэдрэл сэтгэхүйн байдал, сэтгцийн байдал илгээрэй байтал орчин ямар байт гэж шууд нэгж төр нөлөөлж шээ. Энийг нэг бүр тодтоход хэлчихье гэж бодсон юм аа.
шуутан хэлэх зүгээр зарим снэх тийм хүчтэй урсгалын хэмжээнд очиог байгаа тийм хүчнүүдийг л сэтрээж л байна шүү дээ орчин байдал. Ийм готронгүй нийгмээс болж готронгүй байдал. Сэтгэлийн ямар л айц төвшөр. Ганц айхгүй төвшөхгүй байгаа нэг хацтай гэмээр ч юм аар том манай Хөх Монголын гэний энэ юмнууд дотор юу вэ гэхээр цаг уурын байдал байл та. Янз янзаар тайлбарлаж штэ нарны гадруу дээр өөрөдөж байгаагүй том цөмийн дэлбэрэлт явагдаад байна л гээд. Цөмийн шорг гэдэг штэ. Цөмийн шорг болоод байна. Тэгээс үлээ хоёр орчил дэлхийн зундаа бол шатчих штэ. Одоо Америк, Канада ямар болчиход байна. Атмосферийн дарал 50 өрчлөө штэ. Уу 50 градус ч тэг амт амтан зэлгүй тэр даралт ихтэй. Халуун үдээ самарлтай, тархлаа муутай болсоо тэсхүү. Тэсхгүй штэ. Тэгээд бүх юм шатаж л болох, бүх юм шатдаг. 420 гэжээс одоо 500 өгч өвчтэй голомтууд нь. Тэгээд голомтынх нь төмөрийн гол Канадад л. Төмөрийн голомтынх нь талаас илүү хөв нь Ялтаас гарцсан. Өө тэг зоргоороо яв. Болсон ерөөс амар болсон. Агаарын өнг одоо агаар Нью-Йорк, Оттава энэ ши агаарын өнг ерөөс яг миний энэ цай уудсан аяг шиг. Хонгор шир агаараар амьсгал цааж байна. Хайшаа ч яваад нэмэргүй шүү дээ бүгдээр тийм болсон газар. Гэхдээ ийм зовлон байж сургууль хаагдлаа, төрийн байгууллага хаагдлаа. Хүүхдүүдийг гэрээсээ гарч болохгүй гэж. Агаар цэвэрлэхэд хөөрөмж гэж байхгүй шүү дээ. Арайч тийм юм жид шийдлгүй очиж өгөө. Тэгэхэд манай монголчууд сайхан байна нөтлөн бол тэгж чатаагүй харин ч сэрүүн байна. Сэрүүн талтай байсан. Энэ жил ч гэсэн одоо нэг тийм хална шатна гэсэн тийм прогноз юм мэдэгдэхгүй шүү дээ. Яг л нөтлөнг хараад тэгэл цусгах. За уур усны асуудал байж магадгүй цусстаар бол гайгүй гэдэг шүү дээ. Тийм л хувь заяатай юм шүү дээ. Тэгээ ийм сайхан хувь заяа, ийм сайхан тэрвэлчээрээ малчихгүй. Ийм сайхан баялаг юм аа ингээд хүмүүс өөрсдөө монголчууд өөрсдөө санаа зорхор сүйтгээд өөрсдөө амиа орлоод ингээд ээж болохгүй л дээ. Энэ бол маш том реформ зүний аюулгүй байдлын зөвлөлтөөр ярьж л энд анхаарахгүй бол үцээрээ сүрчнэ гэж дараа байхгүй. Тихгүй л дээ зүгт. Гэхдээ тэгтлээ ингээд муу сайхан ялгараал хэн хэн байсан бэ гэдэг нь мэдгэтээд байгаа нэр. Би үлгэр ирэх талаас дэвшил гэж тэшил гэж үзээд байгаа. Илэрхгүй цаашаа 10 жил болсон бэлгүй яа. За нэг ийм зүйл байна. Тэгээ мэдрэлийн өчн төр бол одоо янз зээл болсод ирч тэгээ ихэнх нь яг бай манай эмчнэрээ би ер нь буруутгадгүй шүү дээ. Харин ч л бүр сайн байна энийг бид нар авч юм нэг өвчний онцлого их олон гэж тавьсан байли. Тэрүүн дээр би зориуд хэлнэ гэж бодоод байна. За мэдрэлийн тал ийм хинг хүмсүүд тархины хатан гэршил судасны нарийнсэл гэсэн ийм оншнуудтай байна. Ийм оншнуудтай байна. Гэтэл тэнд эсвэл бактери орцсон нөгөө цусны эргэлтээр эсвэл ямар нэг эрдэсний одоо 20 эрдэс байдаг гэж өнөө юм. Тэгэхээр тэрий чинь бас гүйтс сайн лабораторид гаргаж чадахгүй байна шүү дээ. Төмөр калинатор хайл. Ерөөсө тэрнээс цааш ямар эрдэс байна вэ? Хүний бие тарих гэдэг бол ойлсох шүү дээ тэрч хэрэг. 15% судлагдсан, нотлогдсон зүйлс 85% хүн мэдэхгүй байна гэдэг бас тарих. За юм. Тэгэхээр тэр болгоныг одоо байгаахад төвшөнд тархины судасны нарийнсэлт. За харахаа одоо нэг хүн ирлэлт вирус маш бие сайтай юм байл. Эх настай ч юм биш. Хэрэгтэй. Ко толгой дотор нэг юм орчил төжигнээд байх ёстой. Ядаргаатай. Юу гэж онцлох вэ? Тархины судасны нарийнсэл биш. Хатан гэршил биш. Аа ухаан энэ тэр тархины төв мэдрэлээс ямар ч ал байхгүй. Зөв
Машин дээр номер, утасны номерыг үзгээд тачигт л ажилт мэддэг гэж шүү дээ. Нэг сонсоол болоо. Тэгэхээр юу юм? Яагаад төчгөнэд байгаа юм тэр? Гэх мэтэл. Тэр гадны биед орчлоо байхгүй. Тэр юу вэ шүү дээ? Вакцина шүү дээ. Тэгээд тэрээс гадна бас зөндөө юмнууд байна л даа ч. Янзэн зэл ордог бактери орчод эсвэл үед одоо шинжилх ухааныг 17 шинэ бактерид хоёроо тэлчлээ. Яста нэг төвхтэй бактери юм шиг байна судалт. Эрдэмт судлаалаа бактери байна л гэдгийг мэдлээ. Гол симптомын нэг өвчин илрүүлсэн тэр нь амны хөндийн шарх, амны хөндийн тууралд, амны хөндийн мөөгөнцөр, амны хөндийн адвитийн ингээд үсгэл. Ийм юмнуудаар ингээ гарч ирээд. За Монгол хөтөл илэрсэн үү илэрсэн. Процессын цагаан юм ургаад гарцсан. Ерөөсөө мэдгүй яаж мэдгий бэ? Америк эрдэмтд сайн мэдгүй багч. Гэж ингэж бодож байгаа. Ийм юмнууд л орж шít. Цусны усгалаар тарих руу. Заавал нарийн эсэл, заавал төвтрлийн систем гажууд л ингэхгүйгээр одоо энэ вакцин шинээр гарч байгаа өвчнүүдээс бол янз янз юм гарч ирж байна гэдэг. Тэгээ манай монголчууд энэ бас туссан байна гэдэг. Энийг нэгдүгээр нь хэлчихэж. Хоёрдугаар тэр нэг дуртай нь бариацл хийх юм байна. Би яг бариацл хараа чи юм хэмжээнд төрцөн гэж бодог байсан. Тэвгүй болчихжээ. Монгол ба шүү дээ. Мөнгөний төлөө яаж цоцохгүй л гэсэн үг шүү дээ. Өөрсдөө хийх тэр илээ барай. Засал болчоос олох, цэсний хэргэл сайжруулах, бомб. Энэ юмнуудаа л хийгээс. Хийхгүй юм хийж болохгүй шүү дээ. Үй засал байна. Үй заслыг чинь тусгай сургууль төгссөн хүн хийдэ. Өөр ийм рекомендац аавар зөвлөгөөд. Ихэмч хийхгүй. Ихэмч хэрвээ курс үйс заслын курс төгссөн үл хий. Тэрнээс чагнуур зүгээр явчихнаар хийхгүй шүү дээ. Бариач хийхгүй. Хийж болохгүй. Чин гэмт хэрэг байхгүй. Тэгээ одоо буруу бариа хийгээд даралттай байсны өдрлийн сууг даралттай байсны байж дээ. Атлас гэж ярьдээ шүү дээ. Атлас гэж нэрийг мэдчих юм аа бариач. Нэр давья. Тэгээ атласан давж өрхтэй байсан байж. Улам даруулаад ингэ байж ийм бол айцл ба шүү дээ. Тэгээ яарэ бариачаас болсон гэдэг нь тэгэд нутлагдахгүй шүү дээ. Тэгэл ингээл нэг хүн хөрөл нөгөө хүн гэмцэх ингээл өнгөрч байгаа. Бариач нар үйс засахгүй. Бариач нар блок гаргахгүй. Блок чи үйс гаццсныг блок гэдэг. Тэрнээс хөдлөөд байгаа мөртлөө нэг даралт чи блок гэхгүй шүү дээ. Блок чи гаццдаг байхгүй юм. Онсич мэдлэг байхгүй практик курс төгсөөг ингээ хүн гэмтэйгээд яваад ажиллах болохгүй. Ортопедийн эрх бэлдаан бид бий байж эрх бэлдаан яг тийм төгс. Эрх бэлдаан хийн. Гэхдээ 3 сар гэж байгаа шүү дээ. 3 сар болоод ямар нэг номын дуусах хэвээр жилд юу лээ чи жилд нэг удаа курс суусан байх хэвээр. 3 өдрөө чамаагүй. Тийм хуйлттай шүү дээ. Тэгжээ чинь болохоос гоч гачуудлагтын гаччдаг тэр байж гачаад тэр чигээр тогтсон склеоз байж хөшөнг байж бүр үе молтрох байж үгүй тэгээд тэр бариач хийхгүй хийж болохгүй хийх хэрэг байхгүй за эннээс болж нас туршийн өвчтөд болсон сонсголгүй ийм хоёр хүн ирлээ шүү сонсголгүй болсон хүүн дагуулж ирж За дараагийн асуудал автоиммуны өвч. Их автоиммуны өвчин гэдээ онцтой их олон хүн ирлээ. Олон гэдэг хэлчихээ. 34-5 хүн үзчихлээ. Олон хүн автоиммуны өвчин гэж онцлогдсон гэдэг. Эмч чичгсэн. Тээ эмч чичгсэн. Бис дотор их баярлаа. Төрөч удаа бас тагсаас ч баярлжсэн. Тэгээ яг автоиммуны өвчнийг автоиммуны өвчин гэж хэлж өгч үгүй гэж би мэдээж ярилцсан ш тэр үед. Яг л автоиммуны өвчин.
сайхан ажилласан. Ингээд энэ юу харуулж байгаа нөхөр манай энэ ч нар бас юм их судалж байгаа юм байна. Урд нь бодож явж исэн байх нь шүү автоимун гэд ийм автоимун гэдэг нэрийг миний амнаас сонссон л тоо. Гэхдээ системийн өвчин дотор ийм юм байна гэдгийг мэдээд исэн байхгүй юм ч нар хашир юм ч нар. Залуучууд бас ийм юм их шүү тэ автоимун яг л тогтоосон байли. Энд дэр харин зөв нэмэгдлэр нэг мэдээллийн чанартай хэмээлээд өгчээ. Автоимуны өвчний дийлэнх нь хоолой нас гарсан байт. Автоимуны өвчин этиологийн үндсэл тодорхойгүй шүү. Яг багасаа антибиотик өвчтэй юм дараа хэлгэснээс болдог. За удамшлын чанартай юм байдаг. Ийм л хэмжээнд мэдэх болохоос сүүлийн үед одоо эрдэмтэд хэлээд байгаа хоолой. Хоолой систем руу хоолойч өөр систем. Амьсгалын замын систем. Бид хэсэг систем шүү. Эрэгтэй өвдөд байгаа юм байхгүй симптом нь очиж шар цагаан юмнууд удаа шиг ингээд цэцгтэл өрөвсөл ингээд хоолой нам ах байж жижиг хэл энэ юмнуудын ажиллагаа чи функц ажиллагаа чи систем тэгээс систем чи өөрөө ингээд явандаа ихэнхтэй илааршаад орохдоо яадгүй гэхээр нэг эргэтэн дээр очдог тэр нь үйс өвдөг бөөр тэгээд эргээд зүрх Тэгээ илэг гэл ингээл систем дээр илэгчийн метаболизм том систем шүү дээ. Систем руу гарчдаг. Зүрх зүрх судасны систем. Тэгэл систем дамжаа явахаар тархлаа гэж тархлаа нэ систем болж байна. Тэгэл автоиммуны өвчин. Тэгэд хоолойноос гарсан хоолойноос ангинаас гарсан автоиммуны өвчнийг олон хам шинждэг гэдэг. Олон хам шинж автоиммуны өвчин гэхээр хоолой эхлээл ангийн таяа хоолой өвддгөө хоолой өрөвсдөг байсан уу одоогоор өрөвсдөг асуучгал хэрэгтэй тэгвэл автоиммун дотор чинь аа олон хам өнөөдөр нэг хүн ирсэн намайг эмч автоиммуны олон хам шинж төвчин синдром байна гэж хэлсэн би синдромуудыг сонс юу асуулаа үнэхээр олон хамд маш зөв оншилсан байлээ гэдэг эмч нартай нуурам өгчи энэ талимд дараагийн асуулт зүрх байна За энд автоиммуны зүрхсцэн ажиллагааны тухай ярьж байгаа шүү. Би зүрхний эргэтэн гэдэгт л ерөөсө яриагүй ярьд байгаа ч ярих ч надад ирэх байхгүй. Тэгэхээр зүрхний автоиммуны өвчин гэж байна байх. Байлгүй яах вэ? Коронари систем ч өөр автоиммуны систем шүү дээ. Зүрхэн дотор дотор нь байдаг. Гадны талын аваарт том дунд жижиг судаснууд ч гэсэн бүгд систем шүү дээ. Татлаар судасгаад байж байгаа чинь тархинд хамгийн их байдаг систем байхгүй. Тэр энэ зүрхэнд орчих тэр тэгэл тархи руу шилжиж яадаг юм л. За зүрхний дутмагчл гэдэг шиг мэдрэлийн эсвэл одоо тархины дутмагчл гэж байна. Байна энэ систем байна. Тэгэхээр юу дутмагчлах вэ гэхээр нэг хөвгт ирсэн. Яг нь Яриагаар бол тэр өвчлөлтөрөгч дутагдалтай л гарцсан хөвгтөл. Тэгээ өвчлөлтөрөгч дутагдалтай л байсан нэг ухаантай юм чарна. За наадах чинь настай юм чиж хэлээ. За наадах чинь тархинд юм дутагдаатай шүү. Өвчлөлтөрөгч байж магадгүй гэж хэлсэн байгаа. Тэгээ өвчлөлтөрөгч дутагдлын тэр дор нь одоо операцлагаадахгүй яа. Тэгээл нөгөөх нь дутагшлаа. Тэгээд өвчлөлтөрөгч тархинд дутагдахаар яах вэ? Энэ систем солох уу? Солорно. Унах уу? Унах. Унхаар ятаа таталт өгдөг. Яг эпилепсид яг адилхан. Булчин яг байхгүй шүү дээ. Булчин ч хүчлөтөрөгч байхгүй болохоор ингээл татчихж байгаа шүү дээ. Чангарал гэдгийг л. Тэгэл ин гэдэг болцсон сүлдө өөр судсан хатуурал судсны хаанч нь нуруул дэтрлээ систем шүү дээ. Ургал өмтрлээ систем нь алгуулал хөдөлгөөний нэрв нөлөөлөл ингээл хөдлөхгүй. Яг л. Тархины мэдрэл нь бүгд эрүүл сонсон. Нүд нь харна, өндөрт нь гашуун юм өхөр тургна. Тархины 12 өндөрлөл зүгээр. Ийм болцсон хөвгт уулзлаа. Тэгээд энэ юу вэ гэдэг нь учиршилтгааны за эмчнэр бол ойлгон зүгээр яах вэ? Академийн төвшингийн нэг зүйл хэлчихэ. Энэ бол кетон гэж хэв. Кетон гэж хүний аим гэж хэлжсэн шүү дээ. Кетонгүй бол хүн шууд хүн. Кетоныг төвшл байхгүй. Кетон гэдэг чинь Кетоны чинь зөөж өвчтэйг нейрон байд. Яг кетон зориулагдсан нейронууд байд. Тэр нейронууд чинь тэр каналаа олохгүй байноу. Канал нь нейр тэр нейрон дутмагшна гэж байдаг байх. Тэгэхээр тэр зөөддөг байхгүй. Зөөврийн тэр транспорт өвдөрсөн л байгаа байхгүй. Нүүрс гэвч чинь манай.
Тэр нөөс тэрийг зөөдөг том том нөгөө том машинууд чи юу гэдэг. Тэр машинууд байхгүй, галтэрэгний зам байхгүй ингээд нөөс нэгтээд байна. Тэгэхээр цаам над ард юм ядурх яа. Гэхдээ иймэрхүүл юм байна шүү дээ. Тэр чинь зөөдөг тэр гэтон юмнууд ч байхгүй болохоо чи. Зөөвөрлөгч, тээвэрлэгч байхгүй болохоо чи. Тархинд очихгүй шүү дээ. Тэгэл тэгш шүү дээ. Яа нэг иймэрхүү нэг дэлгэрүүлээд уншаад судлаарай. Кетоноз гэдэг өвчин байгаа шүү дээ. Тэг кетоноз гэдэг өвчнийг судлахаар бүх юмнууд механизмараа гараад. За. Дараагийн бүлэг асуудал арьсны тууралд байна. Мэдээж хэрэг арьсны тууралд. Арьсны тууралд дээр чинь бол хүмүүс нэг их сайн явж гээд магтаад байгаа шүү дээ. Арьсны тууралтыг бол яаж хийж гад аргалч алга 80% л байгаа. 80% 80 орчим хувь нь гай болоод 20% нь азгүй азгүйнүүд нь дэвлдэт байгаа юм байна лээ. Тэр азгүйнүүд нь голдуу ямар энэ сүүлийн үед мэдсэн шүү. Ямар юутай байна гэхээр бактерийн гарал үүсгэлтэй байна лээ. Тэгээ энэ одоо шинэ гарч байгаа бактериуд байна. Бас хуучин бактериуд байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас одоо X бактери гэдэг нөгөө учир нь олдохгүй бактери, вируснаас аюултай бактери байна шүү гэдэг. Тэр байна. Тэгээ ингээд бактерийн гаралтай юмнууд хаана байдаг гэж коллайд байдаг. Тэр коллайд гэдгийг манай орчуулга над бол таалагддаг. Тэгээ яриад хэвчсэн донглогийн шингээ орчуулсан мэл. Тэгээ яг агуулгыг бодоод үзээрэй. Эмч нар судлаач. Яг таарч гэнүү таарахгүй байна уу? Би бол тонмол гэж хэлдэг. Тонмол гэж цааштай ч хэлнэ. Болвол нэрлэмийн комист одоо цагтл мэгтлийг бол тонмол гэдэг нэрийг өөрчлөөх талаар бод илгэж тэгж бодож явж байгаа бичиг гэж. Яг гэж тонмол байхгүй юм бол тонмол. Тонмол бахирддаг. Амархан бахирддаг. Тонмол гэж юу юм? Тэр шингэн, тэр тунгалгын шингэн дотроос ч тунаж гарч ирсэн юм шиг тийм тонмол шилдэг шингэн гэсэн. Нэрсэн ус шиг тийм шингэн гэсэн. Зүгээр ус нь тунгалгын шингэн байг л дээ одоо 80 хүний. Тэр дотроос ч тонмол шингэн байна шүү дээ. Тонмол гэдэг чинь олон зүйл дээр хэрэгэлдэв. Содор номонд байдаг. Тонмол өөрөө содор байна шүү. Тонмол гэдэг содор хэрэгтэй байна шүү. Шилдэг содор. Тунаж гарч ирсэн содор. Тонмол гэхэр чинь хөдний нүдний нойлс. Тонмол. Шүлс тонмол. Ийм тонмол байжж хүн ирүүл байдаг. Тэгэл тэр шингэд коллайд тэр бол. Тэгэл коллайд чинь бахирдч эхэлж байгаа юм. Тэгэд хүний биеийн 80% нь бахирдхоор та яг бүхэлдээ бахирдчихвэл тэгэл байхгүй шүү дээ. Хордлондоо болол баяртай. Тэгэл тодорхой хувь нь бахирдтал, агаарын бахирдтал, орчны сэтгэхийн бахирдтал, нийгмийн гутрал. Тэгээ манай агаарч энэ хардхулганы тоосонцор, цианы хүчлэг тоосонцор, шээсний хүчлэг тоосонцор. Энэ юмнууд агаарч зүгээр гэл байж байгаа гэж байна. Улаанбаатарт. Монголчууд мах гээ сайдэлтэл харах шиг төсөрлж яддаг гэж боддог. Тэр тунмал бохирдсан үед яах вэ? Тэгэл тэр тунмал ч өөрөө шаргасны нүхтэй холбоо. Тэгэд бохирдлал бол шар усны нөрөөстэй ингээл бүнжигэд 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 гараад ирдэг. Тэгээ ямар ямар бохирдог гэдгээсээ шилтгаалаад арьсны тоорлог 32 янз гэдэг нь 32 янзын бактери, вирус, юу байдгийг тэр юмнууд орсонслол 32 янзын арьсны нөхөр гадагшин шахал гаргачихжээ шүү дээ. Дархлааны систем. Тэгэл тэрийч аваач гаднаас нь оролдоол. Оролдонгууд энэ арьсны өнгөн давхрахын цаана байгаа тэр сүлжээ гэж яриад байгаа шүү дээ. Нэхмэл бөөр ингэж сүлжцэн ийм арьсыг толгоор уулгаад татчихдаг тэр чинь таслаа хийчих. Тэгэнгүүт л нөгөөт чинь тархаал томрол улаагаал ингээл дараагийн үе шат эрвэх синдромч байд юм уу? Юу үед юм бэ? Яаж юм болол явчих гэж байна. Тай. Манай хонголт батг гэж ойлгодог байж болно. Гэхдээ бүгдээрээ батг биш. Халдвартай батхнууд л байх юм шүү дээ. Гэж л ойлгоно. Дотроос нэмчилнэ. Ийм. За хамгийн сүүлд арчлын тухай. Тэгээ арчлын тухай бол хүмүүс одоо тийм нас юм нас арчлаа гэж ярихгүй байна. Сүнс мэдлэг их сайн болж шүү. Тэгээд нэг л юм одоо ингээд эргэтнээ бие эргэтнээс бол харшаад байх шиг байна гэдэг. Ингээ ярьж штэ мөн ард түмний сэтгэм амархан хөгжиж байна. Зарим талаар манай
За энэ хэцтэй би хэлэхэд болоо та. За тэгээд энэ харшлыг бол яаж системийг сайжруулж яаж сайхан болох вэ? Яаж би эргэтэн юм цус яа цэвэрлэх үү тэр тунгалгын шингэн гэж яриад байгаа тэр ус ус байгаа шүү дээ. Тэрийг яаж тунмал болох вэ? Энэ бүх юмудаас шалтгаалж тэрийг олоод сайн судлаад олоод мэдчих юм бол тэгэл тэрийг угаагаал тэр системийг системээр нь сайжруулаад дараагийн систем рүү орж илэршүүлээл ингээл автом иммуны олон хам шинжийг чинь хам шинжүүдээр нь илэршүүлж эмчилдэг. Эний чинь ерөөсөө ингээд цаанаас нь рекомендац өгсөн. Тэрэс автоиммуны өвчин, автоиммуны эмч, автоиммуны эмчилгээ гэж байхгүй шүү дээ. Ганцхан тэр хам шинжүүдийн нэг нэгээр нь ингээл явах дээр л эргэтэн эргэтнийг нэг нэгээр нь 200 гаруй эргэтний эдгэн гэж байхгүй шүү дээ. Нас өрөхгүй. Тэгэхэр тэр системээр нь эмчилээд байгаа. Тэгээ хөмсүүд ингээ амархан илэршээд гоё болоод ингээ орон зоргороод ингээ яваад очиад учранд системээр нэмжлэхэд л байгаа. За 10 барилгын хувьд бол одоо миний энэ хэрэгжилж байгаа хөөрдөтэй болох байхаа. Яагад үл энэ чинь яг энэ аргаар л Vancouver дэлхийн нэрвч шагнал авчлаасан. Онлайн нэмжлэгээ гэдэг. За өөр тэр чинь шагнуур ч одоо бас нэг жоо хоцрогдоод байна шүү дээ ерөөсөө. Чагнуураас хэдэн 100 мянга сая төм дахин энэ мэдээллийн систем хөгжсөн нөхцөл чагнуураар мэдээлэл авах гэдэг нь ойлгоцрогч үнэн л дээ. Манай энэ суд зэрэгтэй л адилхан болж байна. Тэр орчин үеийн шинжилгээ хаа та хослуулах хэв. Автоиммуны өвчнийг орчин үеийн шинжилгээ хаа хослуулж шинжилгээ ухааны нээлт юмнуудыг судлахгүйгээр автоиммуны өвчний ард гарна гэдэг бол ёстой нөгөө цангууны нас төрж хэсгийг нь эсвэл өссөн тагцсан өвсний ороод тагцсан шүүдэрс бол цай чанж өгнө гэдэг чи тийм л юм. Тийм л юм чинь л ийм төвшин гэж хэлээ. За ингэж нэг уламжласаар эсвэл энийгээд энэ бичлэгийг өндөрлөө.